За та бүхэнд амгалан галтгая. Юу нэмэн энэ сар тахлын өвчлөлийн үед бас цаг наргүй ард иргэдийн эрүүл мэндийн төлөө хоёр гүйцэтгэлээр ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарынхаа нийт ажилчдаас талархаж байгаагаа илэрхийлье. За хэд хэдэн асуулт байна. Өнөөдөр бас мэдээллийн зөрүүтэй байдал заман бас салбар хоорондын уялдаа холбооноо шалтгаасан тийм нэг үл ойлгоцол бий болчоод бид нар өнөөдөр маргалдаад байна л да. Асуултын гол чиг нь бол яг тэр түүнлүүл хандаж байна. Тэгэхээр бид нар нэг тийм нэгдсэн нэг урсгалтай нэгдсэн тийм зохион байгуулалтанд орохлох хамгийн чухал байгаад байгаа. Дэлхийн банкны шугамар эрүүл мэндийн салбарыг захимжуулах хөтөлбөр хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөр яг хэзээ дуусах вэ? Ганцхан жишээ дурдъя. Эрүүл мэндийн даатгалаар санхүүж гүйцэтгэлийн санхүүж болгож байгаа цаг хугацаанд манай аймагуд дээр байгаа одоо байгууллагууд эрүүл мэндийн байгууллагууд маань өөр өөрийн дур дурын програмтай явж байгаа. Хоорондоо уялдаа холбоо байдгүй, ямар нэгэн байдлаар гацалт үүсдэг, ямар нэгэн байдлаар одоо хоцордох ч юм уу ингээд асуудууд үүсгээд байгаа. Тэгэхээр энийг цааш нь алга болгохын тулд бид нар энэ эрүүл мэндийн цахимжалтыг хийж байгаа гэж харж байгаа нэг тал та. Тэгэхээр энэ хөтөлбөр маань яг хэзээ дуусах вэ? Бүх байгууллагууд эрүүл мэндийн байгууллагууд хэдийд одоо захим билэг товлогдож ажлаа нэгмөр болгож явах боломжтой болох вэ гэдэг асуулт асууя. За хоёрдугаарт нь нийгэмд бас нэг мэдээллийн тэм зөрүүтэй байдлыг шалтгаалаад янз бүрийн асуудлууд байна гэсэн. Энэ гуравдугаарт хүн хийлгэж болно, хийлэх хэрэггүй гэсэн юм хоёр ойлголт байна. Хийлэх хэрэгтэй мүү үгүй мүү гэдэгт хариулт авъя. Яагаад гэвэл хийлгэх юм бол яагаад? За гуравд нь энэ арбидол гэж имчилгээ одоо им их хэрэгтэй байсан өнгөрсөн хавар. Тэгснээр сүулт нь эмчилгээнээс хаслаа болоо явцсан. Өнөөдрийн одоо таны хэлтгэл бол арбидол юм бол эмчилгээнд байгаа гэж мэдгэж байна. Тэгэ энийг нэг мөр болгож мэдээлэхгүй болохоор ингээд төөргөл үүсэж байгаа. Энэ эмчилгээнд байх юм уу байхгүй юм бол? Байхгүй юм бол яагаад байхгүй болсон бэ? Үүнээс янз бүрийн эрсдэл гарсан юм уугүй юу гэдэг дээр хариулт авъя. За дөрөвт нь нэгдмэл ойлголт цохон байгуулт их тутагталтай байна гэж харж байгаа. Улсын эмнэлгүүдийн туузууд томилогдод дуусна уу? Дуусаагүй л хэзээ дуусах вэ? Ингээд нэг цаашаа нэг ажил явах хэрэгтэй байна. Тэр тууз нь одоо эрүүл мэндийн эмнэлгийнхаа тэр дэг журам бүх үнэлгээд одоо бүх юмнуудаа тодорхой болгож явах хэрэгтэй байгаа даа. Энийг нэг тодорхой хариулт өгөөч ээ гэж. За тавдугаарт нь би орон нутгаас ажиллаж байхад өрхөр эрүүл мэндийн төвүүдийн үйлс гата танилцсан. Манай одоо гişүүд хэлж байна. Орон нутгад ажиллаад бас энэ талаар бас нэлээд сайн мэдээлэлтэй явж байгаа. Амьдрал дээр юу нь болж байгаа болохгүй байгаа талаар. За өрх гэр эрүүл мэндийн төвүүдэд зөв квот олгодог гинэ. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас. Та нар энэ мөнгөнд л багтааж үйлчлэгээ үзүүлнэ гэж. Яагаад? Өнөөдөр яг энэ цар тахлын өвчлөлийн үед одоо тийм шаардлага тавьдаг нь одоо ямар ч утгатай юм бэ? Одоо манай нэг баг дээр байдаг өрх гэр эрүүл мэндийн төвхөд 12 мянган айл өрхөд үйлчлэлтэй газар байна. Тэр дунд өвчлөлт маш өндөр байна. Тэгэхэд нэг 2-3 сая төгрөгөөр хязгаарлаад хайчгаад байгаа нь ямар учиртай юм бэ? Учир шалтгааны надад тайлбарж өгөөч ээ гэж. За хамгийн сүүлд нь 1 минутаа авчиж ядаргаа. Бид нар өнгөрсөн хугацаанд ерөөсөн нийгмийн эрүүл мэндийн тухай хуульгүй явж ирсэн байна. Өнөөдөр эрүүл мэндийн салбар шин төвшөнд гарч ажиллах дээрэс нь нийгмийн иргэдтэй эрүүл мэндийн зөв боловсрол олгохын тулд энэ нийгмийн эрүүл мэндийн гэдэг зүйл бол хамгийн чухал зүйл юм аа. Хамгийн чухал зүйл. Яагаад энэ дээр одоо өнгөрсөн цаг хугацаанд одоо тийм санаачлах муутай ажилласан юм бэ? Гайхаад олохгүй юм. Энэ хуулийг яаралтай оруулж ирэх хэрэгтэй. Нийгмийн эрүүл мэндийн салбар өөрөө маш одоо хуулийг маш хурдан баталж гаргаснараа эрүүл мэндийн салбарын ачаалал магадгүй 50-60% өнгөрнө шүү. Нөхдөө. Магадгүй нийгмийг хамарсан, олон нийтийг хамарсан цар тахал өвчлөлийн үед бол хамгийн чухал одоо зүйл нь энэ юм байгаа шүү дээ. Энэ тал дээр одоо ямар санаачлагатай ажиллаж байгаа юм бэ? Энэ дээр одоо шаардлагатай бол одоо би одон туяа гүшүүд рүү бас дурдналаа. Бид нар хамт ороод одоо ажиллахад бэлэн байна гэдэг бас хэлье. За энэ асуултууд хариулт авъя. Баярлалаа. За 3 дугаар микрофон. Энэ хол цайд. За батлуут гүшүүний асуултанд хариулъя. Тэгээд би өөрийнхөө хариулах асуултуудыг асуулт хариулад нэмэлтүүдийг манай дарга нар хариулчих واخ. За захим шилжилт
Энэ үрээсээ энэ жил ганцаараа энэ эрүүл мэндийн салбар юм болчиход байгаа юм шээ. Энэ манай салбарт 47 програм байж ашигладаг. Бараг эмнэлэг болгоно нэг програм ашиглахыг хэлцдэггүй. Яг тийм байна. Хорон дээрээсээ өгөгдөл солилцдоггүй. Ямар ч нэгдсэн үе байдгүй. Энийг бид нар харин ингээд нэгдсэн платформтой болж интеграц хийдик болох гэж одоо ингээд сүүлийн үед бол нэлээд эрчимтэй ажиллаж байгаа. Сүүлийн 3-4 сар бол энэ дээр бид нар нэлээд эрчимтэй ажлыс гарган хурдлуулж явж байгаа. Яг энэ дэлхийн банкны энэ захим төсөл маань 2022 оны 6 сард дуусах ёстой. 6 сарын 30-нд. За тэрнээс өмнө ямар ч гэсэн бид нар энэ анхны шатны 22 оны 1 сар гэхэд энэ өрхийн анхны шатны эмнэлгүүд бол энэ захимжуулах програмыг бол хийнэ гэсэн юм төлөвлөгөөтэй. 22 оны 1 сарын 1 гэхэд ямар ч гэсэн энэ юу холбоотуудыг хийнэ. Одоо эхнээсээ энэ зөвшөлтүүд энэ ажлын компаниуд маань гүйцэтгэлээ хийгээ явж байгаа. Энэ бол манай салбарын бас нэг дутагдaltaй тал нь байгаа. Сая энэ ковид үе ч гэсэн бол илэрхий мэдгдсэн. Одоо нэгдсэн систем байдгүй, тандалтын нэгдсэн програм байдгүй. Энийг бол бид нар одоо ингээд цаг цаг юу тухай тухай үед нь бол ингээд ажлуудыг зохион байгуулад хэрэгжээ явж байгаа. За бүс төртөнгийн асуудлыг Батбаяр хариулах бах. За энэ туузын асуудал бол анх энэ хууль 15 онд гарсан хууль. За тэгээд тухайн үед 2-3 эмнэлэг туузтай болоо буцаад энэ хуулийг хойшлуулсан байгаа. 20 оны 5 сард энэ хуулийг дахиж хэрэгжүүлж эхэлсэн. 20 онд бол 3 эмнэлэг туузаар сонгогдсон. Ялангуяа эрүүл мэндийн яамны харьяа байдаг 18 эмнэлгийн 3-т нь энэ туузыг зохион байгуулсан. 22 онд 10 эмнэлгийг, 22 онд бүх эмнэлгүүдийг улсын орон нутг болон төрийн өмчит бүх эмнэлгүүдийг туузтай болгоно гэсэн юм төлөвлөгөөтэйгээр явж байгаа. За гисэн хэдий ч гэсэн одоо энэ дээр бас яг юм цар тахал нийтиг хамарсан юм халдвар төвчин гарсан үед ялангуяа энэ туузтай холбоотой нэлээд асуудлууд гарч байгаа. Энэ бас төрөн би хэлсэн чөрөмчин бүрэн гişүү асуулсан. Намрын юм дээр бол дахиж энэ хуулийн юм дээр заалтуудыг бол өөрчлөх энэ хариу ялангуяа энэ хариуцлагын тогтолцооны тал дээр нэлээд нэмэлт өөрчлөлтүүдийг хийж орж ирэхээр байгаа. Энэ бас нь байнгын орон дээр бас нэлээд танилцуулагдах байна. За эрүүл нийгмийн эрүүл мэндийн тухай хууль энэ бол бид үсээс нэлээ ажлыс гараад эрчимтэй явж байгаа. Яалтчгүй энэ бол манай салбарын ялангуяа манай улсын бас нэлээ тулгумдж байгаа асуудал. За энэ дээр бас засгийн газраас бас нэлээ ажлуудыг хийхээр төлөвлөсөн. Ирэх оноос эхлэн энэний нэг жишээ нь бол бүх хүмүүсийг өрчлөн сэргийлэх үзлэгт хамруулах. За энэний дэд үтцийг бол бид үсээс нэлээ эрчимтэй хийж байна. За мөн энэ ч байгаа насны вакцины ангил дээр урьдчилан сэргийлэх үйлчлэгт хамруулах. За нийгмийн эрүүл мэндийн тухай энэ хуулийн шинжилтүүд бол ингээд танилцуулагдаад 22 онд хаврын чуулганаар бол орж ирэх юм төлөвлөгөөтэй явж байгаа. За энэ арбитал бүс төртөнгийн асуудлуудыг та тэгж асуухтай хараа сая батлагт гүшин яг сүлийн аягүй чухал юм асуучлаа. Жишээлбэл өчигдөр тэр BBC-ийн мэдээгээр бид нар гадны татны мэдээнээс анализ хийгээд ах 3 дахь том бустер хэлхийг одоогоор санал болохгүй байна, яарахгүй байна гэд олон улсын байгууллагуудаас бус тоорн тэгээд байна. Манайх болохоор нөхцөл байдлаа одоо өвчл энийгээ тандаад хийлэг гэд зүгээр л зориг зоригжуулаад ингэж байна уу? Яг тэр эрдэмтдэд маань энэ дээр ямар бодолтой байгаа юм бол яг тийм мэдээлэл өгөөд нь штэ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүртэл тэгсэн штэ. 3 дугаар микрофон. За батлууд гүшүүний асуулт хариулъя. За Дельтагийн давлгаанд өртсөн улс орнуудын үндсэн баримтлж байгаа гол стратеги Америк нэгдсэн улс, Их Британь, Израиль бүх улсууд баримтлж байгаа үндсэн зорчин бол дархлааны 3 дахь тунг хүн амдаа одоо вакцинжуулах нэмэлт хийх юм бодлогыг баримтлж байна. Зүгээр насны хувьд, иргэнт дарааллын хувьд бол улс орны хувьд бүгд өөр байгаа. За Дельта давлгааны үед энэ халдварлах чадвар эрс өссөнтэй холбоотойгоор одоо зайлшгүй бол одоо энэ асуудал тавигдсан байгаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо хэлж байгаа санал бол одоо илүү нөө дэлхийн хүн амын одоо 10 хүрэхгүй өмнө 1-р тунда хамрагдсан байгаа учраас илүү одоо бас хөгжингүү энэ баян орнуудын вакцины хуваалцах ийм чиглэлээр бол зөвлөм санал хөргүүлж байгаа. За тухайн улс орны өөрөө одоо тархвын нөхцөл байдал өөрөө онцлогт одоо тохируулаад энэ тунга хийж байна. За энэ дээр бол Израиль улс хамгийн их хэлж хийсэн та бүхэн слайд дээр танилцуулсан.
За хоёр дахь стратеги бол энэ амны алтан шин төвшин, гурав дахь стратеги бол энэ ковидын тусламж үйлчилгээг шин шатанд гаргах гэх. Тэгэхээр энэ асуултууд яригдсан учраас бустер тунгууд бол бид нар хийхдээ бол хөл хориг тогтоохгүй тулд бизнесийг нээлттэй байлгахын тулд иргэдэд ажилтаа орлоготой байхын тулд за сургуулиудаа хүүхдүүдэд хичээлтэй хоцрогдолгүй байхын тулд хийж байгаа. Манай өөрийн онцлогтой мөн олон улсын жишгт тогссон ийм стратеги үзэж болно. Төрүүн гишүүдийн асуултан дээр гарсан. Тэгэхээр нэгэнт бидний хийж байгаа арга хэмжээ минь одоо эхний үе шатанда бас зүг байсан уу буруу байсан уу гэдэг дүгнэх юм боломж одоо гарцсан. Яг гэвэл бид нэр вакцины тунгаа хийгээд одоо сар гарсан болчлоо. 3 дахь тунг. Тэгэхээр нэгдүгээрт бол төрүүн анужин гишүүний ярьжсэн гаж нөлөөний асуудал. Тэгэхээр дархлааны дархлаажуулсан дараах гаж нөлөө харьцсан баг байгаа. Тэгэхээр энэ бол одоо бидний энэ хэрэг вакцины одоо 3 дахь тунг холж болон одоо ижил төрлөөний хийсэн тактик бол асуудал байхгүй байна гэсэн түгэлтэнд хүрч болно. Бүх дата нь бол хүсүүтэр цахин бүртгэж идэг. За хоёр дахь үрдүн. Үрдүнгийн хувьд бол түрүү хэлсэн яг Израиль улстай тун төстэй 3 дугаар тунд хамрагдсан хүн амын одоо 0.1-ээс 0.5% нь л одоо халдвар өртсөн байгаа. Тэгэхээр энэ тактик бол зөв тактик байна. Энийг улам эрчимжүүлэх шаардлагатай байна гэж дүгнэж болно. За арбиталтай холбоотой асуудлыг буйнд өгч байгаа. 2 дугаар микрофон за. За батлаад шинэ асуултанд хариулъя. Арбидол эмчилгээ хуучин бол манай яг SARS-CoV-2 буюу яг энэ коронавирусын эсрэг өвөрмс эмчилгээний ангилд байжгаад бид ерөнхий ангил руу оруулж өгсөн юм. Өөрөөр хэлбэл арбидол бол өмнө нь бол томоогийн вирусын одоо хэрэгэл эмчилгээнд хэрэгэлдэг байсан. Өнөөдөр нөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас яг SARS-CoV-2-ийн эсрэг өвөрмс эмчилгээ хараахан зарлааг байна яг. Тэгэхээр бид нэн ангиллаас нь ерөнхий үйлчлэгээт ийм ангил руу шилжүүлж өгсөн. А өнөөдрийн хүртэл арбидолыг хэрэгжилж ирсэн цаашдаа ч одоо хэрэглэх болцоотой. За Оросын холбооны улс 9 сарын 21-нд бас ковидынхаа удирдамжийг сольсон. Энэ дээр бас арбидол эмчилгээний заалт бол хэврээ байгаа. Ялангуяа томоогийн улирлын үйдэх ковидын сэжигтэй болон батлагдсан тохиолдолд арбидол эмчилгээг хийхээр ингээд юу нь удирдамжинд орсон байгаа. Тэгэхээр ерөнхий үйлчлэгээ тийм их ангил дотор байж байгаа. За. За, сандаг очир гэсэн асуултаа. Оо, за уучлаарай. Оо, тийш нийгэм эрүүл мэндээр түрүүн хариулах шиг л болоод байлаа. Тодорхой харин хариулаар нөгөө засгийн газрын өмнөх хуралдаан нар чинь нийслэлийн эрүүл мэндийн газрынхаа нөгөө нэгдсэн эмнэлгүүдээс нийгмийн эрүүл мэндийг салгаад ингээ явъя төсөв хилцэхээс өмнө энийг оруулж ирэй гэж явж байсан. Одоо энэ энтри яаж сая Батуурт дараа ажлын хэсэг ахлагч бас нэг тодорхой асуугаад байна шүү дээ. За хэн хариулах вэ? Бямсрын дараа 2 дугаар микрофон. За Батлуут гүшүүний асуултанд хариулъя. За квот өгдөг гэж байна. За энэ өрхийн эрүүл мэндийн төвүүд нэг иргэнд ногдох 30 мянган төгрөгөөр одоо тусаа зориултын шилжүүлэг гэдэг энэ нь бол ингээд санхүүжээд явдаг. За энийг бол бид нэр сангийн яамнаас хуваарлагдаад ирсэн зардлыг өрхийн аймаг нийслэлийн эрүүл мэндийн газар руу шууд тэрүүгээр нь шилжүүлчихдэг. Тэгэхээр аймаг нийслэлийн эрүүл мэндийн газрууд бол энийгээ цаашаа хуваарлаад явцдаг. За өрх сумын эрүүл мэндийн төвдэр дөрвөн төрлийн тусламж үйлчлэгийг эрүүл мэндийн даатгалын эрхээ газартаа гэрээлж энийг бол эрүүл мэндийн даатгалын шинтгэл төлдөг иргэдэд энэ үйлчлэгийг үзүүлж байгаа өрхийн эрүүл мэндийн төвүүд. За өрхийн эрүүл мэндийн төвүүдэд бол нийтдээ улсын хэмжээнд 10.7 тэрбум төгрөг бол төсөвлөсөн байгаа. За энэс одоо 1-8 дугаар сарын төсөв бол 6.4 тэрбум. Энэ өнөөдөр 47% гүйцэтгэлтэй байгаа. Тэгэхээр өрхийн эрүүл мэндийн төвүүд маань энэ дөрвөн төрлийн тусламж үйлчлэгийг өнөөдөр 47% л гүйцэтгэлтэйгээр үзүүлж байна гэсэн үг. За Орхон аймгийн хувьд бол 7 өрхийн эрүүл мэндийн 8 өрхийн эрүүл мэндийн төв байдаг юм байна. За энэ дээр 458.2 сая төгрөг энэ дээр дөрвөн төрлийн тусламж үйлчлэгэн дээр хуваарлагдсан байна. За өнөөдрийн байдлаар 80% гүйцэтгэлтэй явж байна Орхон аймгийн хувьд бол. Энийг бол бид нар бүгдийн аймаг аймгаар нь гаргацсан байж байгаа. За ковид гэдэг нь яг хуу өрхийн эрүүл мэндийн төв дээр улсын хэмжээнд 228 өрхийн эрүүл мэндийн төв байгаа. Тэрэн дээр 10.7 тэрбум төгрөг хуваарлагдсан. Тэрэнд бид нар яг тэр өрхийн эрүүл мэндийн төвд бүртгэлтэй байгаа өрхөө иргэдийнхэн тоогоор энийг бол энэ жилийн хувьд бол хуваарлаж өгсөн. Цаашдаа бол бас гүйцэтгэлийн сонгуульчлалтын хувьд бол энийг хуваарлахгүйгээр бол байж болно гэж үзэж байгаа. Бид нар 22 оноос энийг өрхийн эрүүл мэндийн төвд мань энэ яг тусламж үйлчлэгээгээ
даатгалтай гэрээтэй дөрвөн төрлийн тусламж үйлчилгээг л үзүүлэх ёстой. Орхон аймгийн хувьд бол хамгийн бага хувь нь 68%, хамгийн өндөр хувь нь бол 99%, биш үү? Хамгийн өндөр хувь нь 95%. Мөнхийн гэгээ гэсэн үрэл мэндийн төв, инхчих мандирва гэсэн өрхийн эрүүл мэндийн төв 68% гүйцэтгэлтэй хамгийн багтай. Ингээ 68-аас 95 буюу дунджаар 80% л гүйцэтгэлтэй явж байгаа юм байна. Зөв, тэгтээ бид нар энэсээ тэгтээ бид нар энэ дээр ийм бодлого орж байгаа. Энэсээ илүү гарсан тохиолдолд бид нар тэрийг олоход явна. Чи яг энэсээ илүү гаргачлаа гэдэг нэг бол хасах тохио юу бол байхгүй. Гэхдээ улсын хэмжээнд за тэгтээ улсын хэмжээнд 47% л байгаа. Гүгү, тийм байхгүй. Илүү гарсан тохиолдолд бид нар өгөөд явж байгаа. За тэр мэдээлүүд байгаад байгаа учраас төв аймагт гүшүүд ажиллаа, орон нутгад ажиллаа, яг энэ яригдээдийн бямсрын дарга байхгүй гэдэг байх биш. Одоо энэ төв аймагт ажилласан юун дотор хүртэл ирсэн байгаа юм. Тэгэхээр энийг тодорхой болгоод хаана ингэж гацаад ийн хинээс буруутай нэг тодорхой болгож эргэж мэдээлнэ шүү. За тэр батлуут гүшүүний асуусан юм тавчхан хурдан хариулцах энэ сайд тан дээр гацаад ийн л гэж би ойлгоод байгаа. Нийгмийн эрүүл мэндийн сая бүх гүшүүд яриад байгаа ковид тусны дараах хам шинж ковидоос урдсан сэргийлэх хэвтэж имчилүүлэхгүй байх, ор шүтэхгүй байх гэд энд яриад байгаа нэ нийгмийн эрүүл мэндийн энэ хуйлаач нийгмийн эрүүл мэндийн хэсгээс туслаад гаргачаа гэд энэ бямдар дарга эртэд банкны хорон дээр орж ирэл бид нар энэ бас засаг масгт энэ бичиг энэ төр явсан ингээл тан дээр очиод гаццаад ийн л дээ энд ийм болоогүй гэж та үзэж байгаа юм уу? Сая батлуут дарга энэ дээр тодорхой хариулт тавьж хүсээд нь шүү дээ. Энд хэн хариулах вэ? За дөрөвдүгээр микрофон. Сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Эрүүл мэндийн яамны нийтийн эрүүл мэндийн газрын дарга баярлалт. Батлах гүшүүний асуултанд хариулъя. Энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийн асуудал ямар шатндаа явна гэсэн асуулт гэж ойлгож байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн тухай хуульд бол нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол эрүүл мэндийн салбарын тэргүүлэх чиглэл мөн гэж заасан байгаа. За мөн энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуульд нийгмийн эрүүл мэндийн төв одоо эмнэлгийн чиглэл төрөлт болоод нийгмийн эрүүл мэндийн төв байна гэж заасан. Тэгэхээр бямдарч даргын төрөөчийн тавьдаг асуудал бол энэ орон нутгуудад нийгмийн эрүүл мэндийн төвөө байгуулад ажиллах асуудал бол хуулиараа зохицуулагдсан байгаа. За мөн нийслэлс яг нөгөө нийгмийн эрүүл мэндийн төв байгуулах асуудлаа шууд засгийн газраар оруулаад баталгаалах бол ирэх бол нэгдсэн. Мөн аймаг нийслэлийн засаг даргын бүрэн эрхийн хүрээнд нийгмийн эрүүл мэндийн төвөө байгуулах асуудал бол хуульчлагдсан байгаа. За засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийг шинжилж байгаа. Хотлоо яриад байгаа эрх нэгдсэн гэдээ нэгдэг байгаад байгаа юм шиг засгийн газрын хурлаар өмнөх 3 дахь өдрөөр орох гэж байгаа. 100% бол боломж нь нийслэлээсээ өөрөө оруулаад яг энэ төвөө байгуулах. Хаана оруулаад? Засгийн хурлаар оруулаад. Уу харин тэгээ засаг дээр энэ ч орж эмжигдэхгүй удаад яваад шүү дээ. Нийслэлээс шууд нөгөө засаг даргаынхаа эрх мэдлийн хүрээнд энэ асуудлаа оруулаад явах. Харин нийслэлээс оруулах гэдэгээ орж чадахгүй ингээд бямдарч дарга та энэ дээр товчхон тодорхой хариултаа. За тэгээд засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөөнд энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хуулийг оруулж баталгаалах асуудал төлөвлөгдсөн. Энэ асуудал улсын их хурлд 2022 онд бол оруулахар төлөвлөгдсөн. За эрүүл мэндийн яамн дээр ажлын хэсэг байгуулагдаад энэ хууль тогтоомжийн хуулийн дагуу холбогдох нөлөөллийн үнэлгээ судалгааны ажлууд бол хийгдээд явж байгаа. За мөн бусад улс орнуудын хууль тогтоомжтой нийцүүлээд энэ хуулийн төсөл боловсруулагдаад явж байгаа. Энэ оны сүүлээр бол бид нар засгийн газартаа өргөн барих ийм төлөвлөгөөтэй ажил төлөвлөгөөний дагуу явж байгаа. Ингээд нөө вакцинжуулалт 3 дугаар төнгийн вакцинжуулалттай холбоотой асуудлыг бэлгэц сайхан хариулсан. Төрөн хариулцсан хариулсан 3 дугаар төнгө. Судалгаа гэж асуусан. Ямар судалгааны үндсэн дээр за. Би за вакцинжуулалттай холбоотой судалгаанууд хийгдэж байгаа. Нэгдсэн эмнэлгүүд, хөсөөд, ашуу хэсгээд. За энэ дээр явж исэн нэг төслийг бол миний би өөрөө хариуцж хийсэн. За тэгэхээр дөрвөн төрлийн хэрэгжилж байгаа вакцины тархлаа тогтоож байгаа хувь харилцан адилгүй байгаа. Тухайлх юм бол Virocell 80, AstraZeneca 87, Sputnik Pfizer 95-аас дээш гэдэг юм хувьд гарсан. Түүнчлэн хос тун авснаас хойш 14 хоногийн хугацаанд
тахлаа тогтоох эсрэг үеийн түвшин хамгийн өндөр байна. Ингээд аяндаа буурдах юм байна гэдэг ийм үр дүн гарсан. За дараагийн дугаарт нь тахлаа өрнүүлэх босго утга гэдэг ойлголт байгаа. Тэгэхээр энэ босго утга руугаа хэрвээ эсрэг биеийн түвшин маань буураад ирэх юм бол бид нар бустер тунгаар буцаагаад эсрэг биеийг түвшингийн ихсгэх шаардлагатай гэдэг ийм үндслүүд энэ судалгааны үр дүнгээс гарсан юм аа. Тэгэхээр эдгээрийг үндэслэж бустер тунгийн ажлууд бас одоо манай эрүүл мэндийн яамнаас гарч байгаа бодлогын баримтчлууд дээр туссан гэж ойлгож байна. За сандаг.